Отгон тэнгэрийн их сургуулийн төгсөлтийн баяр боллоо. За хууль эдийн засаг сэтгүүл зүгээд салбар бүрт шинэхэн мэрэгжилтнүүд бэлтгэгдэн гарсан байна. За хонхны баяр гэхээсээ илүү шин санаа, шин арга барилаа нэвтрж байгааг сургуулийн удирдлагууд зарлжээ. Юби батлсын концертын их тахинд болсон нэгжгэр энэ нийтмийн баяр отгон тэнгэр их сургуулийн 21-р удаагийн төгсөлтийн баяр юм а. Энэ хичээлийн жилд 9 мэрэгчлэр 408 оюутан төгсөж ажил амьдралынх нь их замд өдөж байгаа юм байна. Энэ дотор 26 магистр зэргийн төгсөгчд байгаа бол зөвлөсөн 382 төгсөгч нь бакалавр зэргийг өртлөн их сургуулаа дөрвөгж байна. Нийт төгсөж байгаа оюутнуудаа сургуулийн удирдлагын зүгээс баярын үгээ бид нэр дамжуулан илгээсэн юм. Отгон тэнгэр их сургуулийн 23 жил 24 жилийн түүхэнд бакалаврын зэрэгтэй 6200 гаруй магистрийн зэрэгтэй 293 төгсөгчийг бид нар улс их орондоо бас бүтээлцэж бий болгож өгсөн байгаа. Тэгээ отгон тэнгэр их сургуулийнхаа нийт төгсөгчдөд ажлын амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг бас нийт эрдэмтэн багш нарынхаа өмнөөс хүргэх зүйтэй ахаа гэж бодож байна. Өнгөрсөн хугацаанд бэлтгэн гаргасан нийт төгсөгчдийн 75% нь улс их орныхоо түүчээ болсон салбаруудад ажиллаж, агсан шатанд үргэлжлүүлэн сурцж байгаа сургуулийн нийт багш удирдлагуудын зүгээс баяртай байдгаа хэлсэн. Энэ удаагийн төгсөж байгаа 408 төгсөгчийн 28% нь гэхэд Эрдмийн баяраа хийхдээ зэрэгцээд баттай ажлын байртай болсон тухай мөн баяртай мэдээ дуулгасан. Эрдмийн амжилтаар дүүрэн гялзаж яваа энэ сургуулийг үүсгэн байгуулсан эрхэмч энэ өдөр сургуулийнхаа Эрдмийн баярт хүрэлцэн иржээ. 1991 онд 20 гаруйхан настай отгон тэнгэр их сургуулийг байгуулж ирсэн тэр цаг үеэс хойш мөн одоо бас 24 жил өнгөрч байна. За өнөөдөр отгон тэнгэр их сургууль жил бүр нэгэ 400-аас 500-аад оюутан төгсөгдөг. Одоо энэ жил 25-р удаагийнхаа эсэлтийг авна. 21-р удаагийнхаа төгсөлтөөр 400 гаруй оюутан төсөж байна. За отгон тэнгэр их сургуулийн үйл ажиллагаа бол маш их өргөжсөн, төсөгчдийн маань та олон болсон, чанар нь сайжирсан, төсөөд гарсан оюутан залуучууд маань Монгол улсын хэрэгцээтэй салбар болгонд очиж ажиллаж амьдралаа өөднө татаад авч явна. Тэгээ энэ бол үнэхээр одоо том буянтай ажил юм. Оюунт хийж байгаа хөрөнгө оруулалт гэдэг бол үнэхээр одоо бурхан багшийн хэлдгээр маш том одоо буян юм а гэж бид нар боддог. Монголын дээд боловсролын салбар гэдэг бол үндсэндээ хамгийн хямдхан боловсрал, хамгийн чанартай боловсралыг бас олгодгоо гэж бид боддог. Тийм учраас их орондоо эцэг хийхээ дэргэд эдийн засгийн дарамтгүйгээр ээж авдаа эрхлээд оюутан залуучууд маань бас боловсрал мэдлэгээ эзэмшиж байгаа ийм том одоо хөрөнгө оруулалт гэж бид нар ойлгодог. Отгон тэнгэр их сургуулийн гадаад хамтын ажиллагаач өндөр за энэ жил төгсөж байгаа төсөгч төсөл гэхэд бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын тэтгэлэгтэйгээр хоёр оюутан үргэлжлүүлэн суралцахаар ирэхээ авсан байна. За төсөгчдийн сэтгэлээс хуваалцж байна. Миний хувьд бол отгон тэнгэр их сургуулийг 11 онд хэлсэн орж энэ жил сэтгүүлч мэрэгчлэр төсөж байгаа. Тэгээд манай сэтгүүлч мэрэгжлийн хувьд аваад зүйл материаллог бааз сайтай, сургалтын орчин сайтай, багш нарын мэдлэг их өндөр тийм хүүхд оюутан болгонтой маш их тулч харьцдаг. Тэгээд ерөнхийдөө би миний хувьд бол өөрийгөө маш сайн боловсон хүн болж бэлтгэдэн гарч байгаа гэдэгт маш бүрэн дүрэн итгэлтэй байгаа. Манай сургууль Япон, Солонгос, Тайван зэрэг улсуудтай гадаад харилцаатай хамтран ажилладаг байгаа. Тэгээ би болохоор 2-р курстээ Тайванд солилцоогоор суралцаад ирсэн. Одоо тун утгагүй бакалаврын диплом авчаад магистрийн тэтгэлэгт Ляонингийн сургууль буюу Бүгд Найрамдах Ардын Улсын сургуульд суралцах тэтгэлэг авснаа төлөхийг баяртайгаа. Отгон тэнгэр их сургуулийн Эрдмийн баярт төгсөгчдийн эцэг эхээс гадна за төрийн түшээтч оролцож нийт төгсөгчдөд хандан баяр хүргэж улс их орондоо хэрэгтэй мэрэгчсэн сайн боловсөн хүчнүүд болж ихийг хийж бүтээхийг хүсэж байсан юм аа.